Тэг. Би 1-р сургуулийн арын банк. 1-р сургууль цар. Уран зургийн хичээлээ тэр удаа чинь солонгоо агшийнхаа шал болоод тэр удаж байгаа вэ? Нэг 3 сар орчим. 3 сар орчим болж байна. 3 сарын хугацаанд хэр их зүйл сурав, ямар ямар бүтээлтэй ирэв чи өнөөдөр бас гоё зураг зурж үзүүлнэ гэсэн чинь тийм ээ. Тэг. Чиний зурагтай олсон бай. Одоо энэ зургнуудаас чиний зураг хэрэг таа нэм байгаа юу? Би тэр морийг зурсан. Аа, за энэ хоёрын ард байгаа морийг. Тэгээд дахиад зөндөл олон зураг зурсан. Олон зурагтай олсон. Чи өнөөдөр ямар бүтээл зурж үзүүлэх гэж чинь сэтгэл бодож олсон уу? Аль эсвэл бэлтж байгаа гэрсэн үү? Би өвлийн тухай зураг зурд юм уу гэж бодож байна. Ягаад тэгээд нэг тийм гоё энэ өвлийн өлөл гоё тэгээд тийм болохоор болох юм тийм зураг зурхаараас хичнээн мэдээж их хугацаа шаардлагатай бол чи одоо нэвтрүүлгийн хугацаанд зурж амжих болов хичнээн одоо хугацаанд зурхах гэж бодож байна чи амжих хоо хурдан зурж за тэгвэл сэлмэг одоо шууд ажилтаа орё тийм ээ за за хичнээн дөө намайг намайг